төвийг анх 2022 онд манай хамт Эзний талбайг бий болгож тасралтгүй үйл ажиллагаа зохион байгуулахад анхаарч байна. Гадна болон дотроо байгаль туршилт танин мэдэхүйн бодит орчин бүрдүүлснээр бага насны хүүхдийг байгаль орчин амьтан ургамалтай танилцах, туршиж таньж мэдэх хэрэгцээг илүү бодит нөхцөлд хангасан. За, энэхүү төвийг анх 2022 онд манай хамт олон хамтын хүч багаараа тохижуулж байгуулсан. Ингэснээр хүүхдийн танин мэдэхүй хэл яриа харилцаа, шинжлэх ухаан сэтгэлгээ гэх мэт оюуны болон бие бэлтрийн хөгжлийг цогцоор нь дэмжих нэг зорилго хангагдсан. Энэхүү төв нь ажиглалтын, туршилтын, ургамлын, амьтдын болон эл усны гэсэн таван үндсэн үйл ажиллагааны хэсэгтэй ажилладаг. Байгаль туршилт танин мэдэхүйн төвөөр дамжуулан хүүхдийн хөгжлийн онцлогт тохирсон үйл ажиллагааг төрөл бүрийн тоглоом хэрэглэгдэхүүн ашиглан суралцахуйн олон төрлийн арга зүйгээр сургалтын шинэчилсэн хөтөлбөрийн хэрэгжилтийг ханган ажиллаж байна. Хүүхдийн сонирхол өдрөөс өдөрт өөрчлөгдөж байгаатай холбоотойгоор бид бүхэн энэ төвийнхөө.